Ինձ ոնց չնայ մոնի ինո դրալ դրթակե չեն դուր։ Սամետ գնոր խումդը թե դուր չտա։ Тэний төлөөлж байгаа спортын хамтны өнөртэй чиг бидний бидний файтинг спорт төвийн энэ удаагийн дугаар үргэлжлэж байна. Өнөөдрийнхөө дугаараар 2008 онд тогтсон М1 Гран-при тэмцээний зарим нэгэн тулаанууд үзүүлэгдлээ. За энэ тулаануудыг үзүүлэх болсон шалтгаан гэвэл за энэ нэмэг гарагт UV Pulse-ийн Oriol тавтан нэгэн бонцоотой өнөртэй тулаан багтж байгаа. Энэ удаагийн тулаанд Юнгсен кикбокс тулааны спортын холбоо шийдэл үйл явцчид Төрбаяр Камацу харуул хамгаалалт ялбар тамирчин бүхтүлэг нарын хоолдох тулаа юм а. Тэгвэл хоёр тамирчин юу яаж тоглох, ямар онцлогтой тамирчин бэ гэдэг өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзэж тахлаа. За энэ М1 Гран-при тэмцээн маань одоо 3 жинд одоо зохиогдсон. За энэ одоо ихний одоо баг жин болох тийм ээ. Залуучуудын ангиллын 57-аас 60 кг-ийн хооронд тамирчид одоо өсөлтөөр ирэм гарч ирсэн байна. За яг хоо М1-ийн онцлог бол одоо 200-аас тамирч гарч ирж хасагдж нэг нь ялагч болох хэвээр ийм төрмөр зохиогдсон. За энд 60 кг тамирч сая удаа харагдлаа. Нийт одоо 5 тамирчин энэ жинд хүчирсэн. За тэмцээнийг нээж одоо 5 эрдэн компани болон шилтгээд одоо зөвхөн энэ хамгаалал тэмцээнийг нээж эхлүүлсэн байгаа. За энэ одоо энэ жингийн дээд зооны тэмцээн тулаан харагдаж байна. За улаан болгоос мишэл төвийн тамирчин Төрбаяр. За хөх болонгаас Монгол газар бүлгийн тамирчин Цолон Баатар байна. Одоо суглаа таач. Одоо ингэж өсөлдөж байна. Нэрэн гинэ шүгчээр Цолон Баатар ба. Одоо туршлагатай юм ашиг шүгч байгаа тий. Олон одоо жилийн тулааны спортын шүгч байгаа юм шүгч. За ингээд тоглолтын нэгдүгээр харагдаж байна. Яа Төрбаярын үед бас энэ тэмцээнд бас нэлээ илтсэн байгаа. Үйл одоо зүйлээ одоо шавхаж ингэж бэлтгэсэн. Төрөөрийн үед одоо тахар үүртэй тоглож байгаа. Айн тогтолгоо хийж байгаа тамирчин бол тэр. За төрөөгийн тоглооны хөлбөрөө сая ирнэ. Ингээд сүүцэх чадваргүй болно гэдэг чинь цогтлууд нь гүнд ичи гэсэн. За энэ гидсэн цогтлуудтай болсон. Яа дээр нь хөл. Аа тэгээд гар энэ яг кикбокс байх хэвээр бүхий л одоо үүрдэг. Зөв амарчтай хийлээ. Ингээд өсөлтөж бол бүнт одоо байдал гэж янз бүр цогтлон тавьсан учраас энэ нь шигч тоолж байна. За ингээд 8 тоолоо суул заав болгосон. За ингээд 4-2 маань эхний одоо тулаанаа тоглолтын 1-р үед маш богинохон юм. Хүч техникийн давуу байдлаар гэж ярьдаг. ERC гэсэн хүч техникийн илүү байдлаар хүн цогтлон өсөлтөж ялж эхний даваагаа давлаа. За ингээд дээд зоноос манд Төрбаяр 1-ийн хаг шигшээ шалгарч гарч ирж байна. За одоо доод одоо зоноос одоо дөрөв одоо ялсан ч авлаа. Одоо эртээ өсөлтөж ингээд одоо ялсан надад Төрбаяртай авгаан төлөв өсөлт. Ийм зүйл үүсэж байна. Аа бас Төрбаяр манд бас цөлдөө олон сар хийсэн итгэлийн үр дүн бас харагдлаа тийм. Итгэлтэйгс маш богдох хугацаанд дуслаа. Тэний хоёр тамирч юм бас хамтарч бэлтгэл хийсэн. Монгол газар бүлгийн тамирт манай одоо бүлгийн хийсэн. Ортноос гарч ирж үзсэн. Тэгээтэй бас нэгнийгээ бас мэдчихээ тамирчид. Гэхдээ төрөгийн удаагийн бол бэлтгэл сургалт хийгээд техник учрууд бас өндөр шинж байна. За ингээд одоо залуучуудын ангиллын М1 Гран-при одоо булаалтахын тулааны шигшээ тоглолт харагдаж байна. За доод зоноос одоо гарч ирсэн Одоор. За дээд одоо зоноос гарч ирсэн Төрбаяр 2. Даврагын одоо цомыг булаалтахаар ингэж тулаа хийж байна. За энэ хоёр хоёулаа одоо Мишэл кикбокс Мишэл төвийн тамирчид байгаа. Аа тэгээд хоёулаа одоо 2007 онд Макаосод болж өнгөрсөн Азийн тэнхимийн наадамд оролцож ирсэн. Энд одоо оролцож бас Монгол орныхаа нэрийн өмнөөс тулаа хийжсэн ийм залуу тамирчид 2990 онд төрсэн ийм тамирчид байна. За төрөө маань улсын авраг шалгалт тэмцээний алтан медальтай Монгол улсын авраг болж 2007 он. За мөн одоо чансаа хөвлөх тулаанд одоо ир маань бас төрөөг бас ялж ясс. Энэ хоёр маань бас энэ дэ өгөө аваатай ингэ тулддаг. Жинхэнэ одоо сайн өсөлдөгчтэй.
нэг жинд одоо сайн өрсөлдөгч байж ич одоо сайн тамирч гарцдаг. Энийн жишээ бол яа харахгүй нь хоёр. Нэр маань бол улсын авах тэмцээ, чансаах болох одоо ийм тулаанууд байн гад учраас харж хоорондоо өрсөлдөөнтө өгөө аваатай юм гэсэн юм. Өрсөлддөг нэг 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 одоо хуцалдаг, нэг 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 дурслагжуулдаг ийм тамирч байгаа. За ингээд тулааны нэгдүгээр юу харагдаж байна. Энэ удаа бол яг хаа дасгалжуулагчийн хувьд миний хувьд яг дүгнэхэд төр баяр арай бэлтгэл илүү байгаа. Илүү тогтмол хийсэн, илүү одоо сахлах баттай хандсан. За одоо өөрөө маань хувьд бас одоо бэлтгэл сургалт төв бас завсарцсан юм юу байгаа. Бас үчи магадлаараа тийм. Чи одоо чөлөөгөр бас бэлтгэл сургалт чөлөөлөгдсөн. Ийм багадаа бэлтгэл сургалт төв төр баяр илүү одоо ингэ бэлтгэчихсэн юм байгаа. А тэгтээ бас дасгалжуулагч баярлж ил байлаа. Энд чи 2006 оноос хойш одоо кикбоксоор хичээлж намайг дагаж хичээлж байгаа хүмүүс. Тэгээ одоо ингээл энэ одоо 5 энэ сайхан талачтаас тий. Энэ хоёр маань ингээл аваргын чигшээ тоглолт гараад бас сайхан сэтгэл төрж исэн. Тэгээ одоо энэ хоёрын гол зорилго бол одоо мэдээж одоо 2009 онд бол гадгийн одоо энд одоо амжилт үзүүлж зүгээр оролцох гэж тэгээ одоо мэдээж энэ наадамд явахгүй энэ наадамд одоо өрсөлдөж аваргын төлөө өрсөлдөж байна. Кикбоксч маань гэж шаргуун билдэж байгаа. Тэгээ цаашдаа бол яг одоо энэ кикбоксыг хөгжүүлэх чиг гэмийн асуудал бол хэсэг бүлэг одоо кикбоксыг сонирхдаг дэмждэг хэсэг бүлэг албаодын асуудал биш. Нэгэнт одоо Монгол улсаа төлөөлөөд Аз танхим төв дэлхийд өрсөлдөж учраас бүгдээрээ ард түмэн хийгээд тэмээ засгийн дээр оролцоотой л энэ спортыг өндөрдөгдөл ийм боломжтой байна. Нэгэнт одоо Монгол хүний бие бэлдлийн онцлог таарчсан, Монгол хүний бие бэлдлийн хөгжил таарад амжилт үзүүлэхэд нотолчихсон энэ спортыг бол үгүйхээс аргагүй ухрах зам бол одоо нэг гэсэн монголчууд бидний байх. Тэгэхээр энийг нийтдээ одоо санаа сэтгэл нэгтж ингэж хөгжүүлэх хэрэгтэй байна. Ингэж чадвал кикбокс спортоор Монгол орныг сурталчилж, Монгол орны нэрийг өндөрт өргөсөн ийм сайхан амжилт бэлдэх ийм боломж байна гэдгийг бас энэ тулаа нээж харуулж байна. Тэгэхээр цааш цаашдаа бас монголчууд маань кикбокс хөгжүүлэх оролцоос хэмжээсэй гэдэг нь ташхим хэлээ. Тэгээ энэ одоо тулааныг зохион байгуулахад сэтгэл гаргасан бас Бицама Фьючерс компани хамт олон бас баярлалаа. Тэгэхээр бидний хол кикбоксинг спортын эхнээсээ л бийтсэн. Манай одоо улсын аварга шаруул тэмцээ, Азийн аварга цолны төлөө тэмцээ, М Гран При тэмцээнд ивэн тэтгчээр байна. Энд оролцож байгаа. Ийм байгууллага. Өөртөө бол дараж байгаа бүтээгдэхүүн гэсэн үгтэй таньд ашиг тустай тийм ээ. Чивэр одоо ийм бүтээгдэхүүн бүтээгдэхүүн. Тэг мэдээж одоо нэг нэг нэгэ дэмжиж ингэж явах нь бол бас одоо шаардлагатай. Бага манай энэ одоогийн нэг үл тий. Энэ утгаараа яг үндэсний одоо үйлдвэрлэгч Цама маань кикбокс спортыг бол дэмжиж яваад баярлж явдаг. Цааш цааш энэ одоо компани хамт олон бас энэ дашрамд бас талархлаа илэрхийлье. За ингээд тоглолтын 2 дугаар үе нүлээ. Өрсөлдөөнтэй явагдчихээн. За төр хоёр маань шахаад санаачлагыг авъя гэсэн юм. Одоо урагшаа авсан юм тоглолтуудыг хийж гин. За одоо хоёрын хувьд бас их тийм ухаалаг тоглолт хийдэг ийм залуу тамирчин байгаа тий. Өөрийнхөө зайд оруулахгүй өрсөлдөгчийг хамгаалж чаддаг. За тэгээд өрсөлдөгчийг довтлохоос өмнө оноогоо авчаад тэгээд яг өрсөлд довтлоход амжилттай хамгаалцдаг. Ийм бас ухаалаг тоглолтууд хийдэг. Энэ хоёр маань бас одоо нэргэн болгоод хэлэхэд мөнхийн өрсөлдөгчтэй. Баянгал одоо хоорондоо өрсөлдөж нэг нэг нэгэ яалж нэг нэг нэгэ ойлуул нэг нэг нэгэ баярлуулж явж идэг ийм залуу тамирчин. Цааш цааштай энэ хоёр маань бас хамтраад өөр хоорондоо өрсөлдөөд ингэж явбал бас маш сайхан юм одоо тамирчид бүрдэж гарч ирж байгаа. За энд бас үзчихсэн кикбоксыг сонирхдаг, ивент тэтгдэг хүмүүс бас энэ хоёрын тоглолтыг сонирхж ирсэн. Энэ хоёрыг бас их анхааралтай авч ирсэн. Цааш цааштай бас энэ залуу тамирчдыг бас дэмжих байх. Өөрсдийнхөө одоо ивэлд авч ингэж одоо хамтарч ажиллах хаа гэж бас найдаж байна. За тоглолтын 2 дугаар үе харагдаж байгаа. А тэр хоёр маань бас уртлын тулаануудаа бас нэг доо хийж гарч ирж байгаа шүү дээ. Энд чинь бас гараад нэг тул тий. Урд нь бас Цолон Баатар гэж Монгол газар клубын тамирчид бас тэгнгийл даваагаар бас товолж гарч ирсэн. Бас л мэдээж тийм амархан ялцгүй шүү дээ. Өөрт байгаа бүх хүч хорт бүхэл одоо зүйл энерги шавхчих ялтай байвал ер нь
Бонгоо хүцанд амарч чаа дараагийн тоглолтоо ингэдэг бол бас энэ тамирчтай